За Монголын улс төвчөг 589 хуудас нүүр бүхий даван дээр зүү оронгоо ичээ. Уг бүтээлийг шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Даргуул аймаг дахь 435 дугаар хаалт ойрхангийн хүмүүжигчд 2 жил орчим хугацаанд ойж дууссан байна. За босоо Монгол өвчгөр нарийн мэдрэмж гарган эхлүүлсэн бүтээлийн орчин цагийн шүүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллага үүсч үүсний төвд 100 жил ойд зориулсан байна. 588 нүүр хуудас бүхий даван номын 12 таслагатай. Нүүрэндээ Монголын улс төвчөг хэмээх бичигтэй номын хайрцгийн арын нүүрний төв хэсэгт 48 см төрвөлжин тамганы дардас бүхий зайн дотор эзэн богд чин сааны зарилгийг 9 мөрөнд багтаан буулгасан байна. Төсгөлгүй үргэлжлэх төмөн насан хээ болон уламжлалт хээ чимэглэлийг товоолох, сэлбэрлэх аргаар урлан орчин цагийн номын нийтлэг хэлбэр дүрсийг хайрцгийн ерөнхий хэлбэр шингэн бүтээснээрээ онцлог гэж шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Дархуул аймаг дахь 435 дугаар хаалт ойрхангийн дарга Хорондоо улсын ята онцлж байсан юм а. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага 100 жилийн яваг өгтөж 2 жилийн өмнөөс Монголын улс төвчөг зүү гарах хөдлөөр ойж одоо өнөөдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын ойн өдрөөр одоо дуусгаж байна. Тэгээ энэ бүтээлээ бол одоо бид нэр 3 жилийн өмнөөс энэ зүү гарах ойдлоор ном бүтээх ажлыг хийж эхэлс. Анх энэ зүү гарах ойдлоор ном бүтээх ажлыг хүмүүжигчд маань бас санал гаргаж байсан. Монгол улсын оюуны өмчийн газар зохиогчийн эрхээ авч одоо ингэж зохиогчийн эрх маань хүмүүжигчдийнхээ нэр дээр ингэж гарч баталгаажсан байж. Тэгээ энэ бол одоо нийгэмд оруулсан бас хов нэмэр. Тэгээд энэ хүмүүжигчд маань бид нэр цаг хугацаага 20 ангид хүмүүжиж явах хугацаага дэрвэн өнгөрүүлээ хүм байна. Бид бас нэг Монгол бичгээ сурч мэдээд энэ сор болсон Монголынхаа бүтээлүүдийг Монгол бичиг дээр хөрвүүлэн зүү орох ойдлоор ингэж уурлаж бүтээж байгаа нь эргээд бид нар энэ нийгэмдээ гарахтаа тэрвээр нь одоо үр хөвгтө гэр бүл нь одоо бахархах ийм ач холбогдолтой гэдгийг бол энэ 3 жилийн хугацаанд ном ойсон хугацаанд бол хацнаас нь өвөл хөдлөлөөс нь одоо мэдрэгдэж бидэнд бас энэ хүмүүжлийн чанартаа бас маш том юм сургун хүмүүжүүлэх одоо ухааны бид нар эндээс олж харж байгаа. Кирилл үсэг бичиг үсэг мэдхгүй хоригдогч орж ирсэн. Тэгээ бид нар Чама багшийн хичээлийг сайт дээрээс аваад монгол бичгийг одоо эхнээс нь заасан. Тэгээ бүх хүмүүжигчтэй одоо эхнээс нь гид шүүд тэтэм гэдэг бүх энэ монгол бичгийн одоо энэ галиг хэллгүүдийг заагаад ирсэн. Тэгээ нэг сар гарны хугацаанд бол үндсэндээ бол өсгөө нүдлээс сурж ирсэн. Сүүлдээ уншдаг бас. Тэгээ суллагдахынхаа өмнө гарахтаа дараа би одоо энийг өргөжлүүлээд оймоор байна. Хэрвээ би эртхэн шиг кирилл үсэг юм уу монгол бичиг мэдсэн бол бичиг үсэгтэй болсон бол би н 20 ял 20 газар орж ял эдлэхгүй байсан юм байна. Энэ үг утганы чинь цаана, энэ оюун түлхүүр сургаалын чинь цаана, Монголын нууц төвчөгийн цаана том мос бидний одоо үг дээдс юм аа түүх соёлыг ингэж бидэнд өвлүүлж өгсөн юм байна гэдгийг бол энэ бүтээлээ уралж явах хэвчтэй бас уншиж байгаа. За эртний 1395 үг хэллэгийн түгээмэл тайлбар мэлалгын үгхийн 580 гаруй нүүр хуудас бүхий тус номыг Монгол улсын ардын багш төрийн соёлголт шинжилгээ ухааны доктор профессор Шарвин Чойма хянан тохиолдуулсан бөгөөд оюуны өмчийн газарт аль ёсоор бүртгүүлсэн байна. 2021 он 2 оныг дамжуулан Монголын нууц төвчөг хэд маань сайхан цэнгэр дөргөндөр атын шаргал утсаар зүү ороон шивж ойж мэтгэж түүнийг кэсэг кэсгээр нь явуулж хянуулсаар байгаад Монголын нууц төвчөг нэг үнэхээр сайхан бүтээл болгож дууссан. Зог бүтээлийн хуудасны бүрийг Монгол тоогоор дугаарлан зарим бүлгийн төгсгөлийн нүүр хуудасанд үндэсний зан заншил цөсөг хөвшрлийг илтгэсэн дүрс чимэглэлийг зүү орон ойж мэлалга үгийн тэргүнд эрдмийн овоо эндэс эхлэв гэсэн утга илэрхийллийг шингэн өгчээ. За Монгол хүн бүрийн нандингийн хадгалах ёстой Монголын нууц төвчөг ийхүү дээдлэн залж олон 10 жил үр хойчтой өвлүүлэн үлдэх соёлын өв болгон баримтжуулсанараа бахархалтай байгаа тус хорхонгийн хамт олон дурдж байсан юм.